За, сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Орой минь. За, бид хэд маань ээжид сургалтандаа бэлдээд аль хэдийн ирцгээчихсэн байж байна. За, манайхан ороод ирээрээ. За, би шилдэг борлуулагч. Тэгээ ээлжит сургалт маань аль хэдийн эхлэхэд бэлэн боллоо. За, та бүхэндээ одоо ээлжит live аа хүргэж байна. Маргааш өглөө 8 цагт эхлэх байгаа шүү. Та бүхэн маань за share хийгээд манайхаа жоохон олоолаа болоод олуулан мэдээлэл хүргэе. За, би яг одоо Гранд Хилл зочид буудал дээр ирчихсэн байна. За, Гранд Хиллийг бол та бүхэн бол бүгд мэдэх байх. Тэгээд за. За, би шилдэг борлуулагч гэдэг ээлжит сургалт маань одоо маргааш өглөө буюу хагас сайны өглөө 8 цагт Гранд Хилл зочид буудлын нэг давхарт болох байгаа. За, тэгээ та бүхэн маань ороод ирээрээ. За, тэгээд ерөнхийдөө манай ээлжит сургалтын одоо даваа талуудыг бол та бүхэнд одоо манай баг ихтер ээлж эхний live аараа бол та бүхэнд хүргэсэн байгаа. За. За, маргааш өглөө 1 сарын 12 буюу хагас сайн өдрийн өглөө буюу маргааш өглөө 8 цагт Гранд Хилл зочид буудлын нэг давхарт манай сургалт болох гэж байна. За, тэгээд энэхүү сургалтаараа та бүхэнд би шилдэг борлуулагч буюу corporate training-ийн захирал Баасансүрэн ах маань та бүхэндээ одоо борлуулалтын талаар ярилцах болно. За, тэгээд түүний дараа болохоор одоо бидний өөрсдийн бэлтгэсэн одоо өнгө гаргалтын сургалт одоо аль хэдийн эхэлнэ. За, тэгээ өнгө гаргалт буюу ionic-ийн будаг тийм ээ. Одоо 10 минутын будаг гэж байдаг тийм ээ. Та бүхэн тэрийг одоо та бүхэнд бол одоо өнгө гаргаж үзүүлнэ. А түүний дараагаар Olaplex буюу одоо бидний одоо хэлсэн хэлснээр бол одоо хэт төрийн тусламж 103 гэж та бүхэн маань мэддэг тийм ээ. Тэрний талаар одоо Olaplex-ийн сургалт яваад үргэлжлүүлээд одоо харилцагч та бүхэндээ өөрийнхөө одоо бараа бүтээгдэхүүнүүдийг хэрэглэж үзүүлэх байгаа шүү. За, тэгээд ер нь бол одоо та бүхэн маань одоо бараанууд зараад байдаг, авч хэрэглээд байдаг, өөрсдөө хэрэглэж үзээгүй хүмүүс бол маш олон байдаг. Тэр хүмүүстээ зориулаад та бүхэндээ одоо энэхүү бараа бүтээгдэхүүний зүйлүүдийг бол бэлдсэн байгаа. За, тэгээд та бүхэн манаас одоо хаягийн талаар бас нэлийн асуух байх, тийм ээ. За, ингээд би Гранд Хилл зочид буудал дээр бол аль хэдийн ирчихсэн байна. За, та бүхэнд одоо үүднээс нь одоо хаягийг нь харуулцгаая. Хэдүүлээ хамтаа. За, одоо Модны хоёрын голын замаар яваад одоо Гранд Хилл зочид буудлын Амурын хажуу талын Гранд Хилл зочид буудлын нэг давхарт одоо манай сургалт болох байгаа. Сайн уу, маргааш уулзъя. За, маргааш уулзъя золоогч. За, ороод шууд баруун гар тийшээ явангуут за ингээ Гранд Хилл-ийнхэн маань бас хэлээд өгөх байх аа та бүхэнд. За, энэ манайхан бас одоо бэлтгэл ажилдаа одоо аль хэдийн орчихсон байна. За. Энд бол одоо бидний та бүхэндээ бэлтгэх сургалтын одоо зүйлүүд бол аль хэдийн бэлэн болчихсон байна, тийм ээ. За. Гадаад руу гадаадад бүтээгдэхүүнээ явуулдаггүй гэж байна. За, маш их гоё асуулт байна. А Тэнгэр гэсэн хүн байна. За, гадаад руу бол бүтээгдэхүүнээ явуулдаг байгаа. Аль улсаас холбогдож манай чат руу бас дэлгэрэнгүй мэдээлэлээ өгч болно. За, гадаад одоо манайх Өвөр Монгол улсад одоо хамгийн сүүлдээ одоо хамтар ажиллах гэрээ хийсэн байдгийн. А Солонгост бас. Манай бүтээгдэхүүнийг авч ашигладаг бас нэлээд олон хүмүүс байгаа. Хувь хүн бол одоо манай бүтээгдэхүүнүүдийг аваад та бүхэнд каргонд тавиад явуулаад өгч болно. Эсвэл танилаараа дамжуулаад, тийм ээ. Маш олон боломжууд байгаа. За, тэгээд асуух зүйл байвал манайхаа асууж болно. Маргааш өглөө яг 8 цагтаа эхэлнэ. Багш маань яг 8 цагтаа бэлэн байна. За, тэгээд сургалтын бүх бэлтгэл ажил бол аль хэдийн хангагдчихсан байгаа. За, тэгээд та бүхэн маань цагаасаа хоцрохгүй ирээрээ гэж та бүхнээс хүсэх байна. Тий. За, тэгээд дэлгэрэнгүй мэдээллийг бол ерөнхийдөө чатаар бас нэмэлтээр асууж болно. Одоо ч гэсэн бүртгүүлэхэд бол та хожимдохгүй. Аль хэдийн бол одоо болчихсон байгаа, тийм ээ. За, тэгээд ямар ч байсан сургалтын бүртгэл хаагдсан. Тэгээд манайхан бас надтай холбогдоод мэдээллийг аваад ирж болно шүү. За. Асуух тодруулах юм та бүхэнд одоо байна уу, тийм ээ? За, тэгээд манай одоо ээлжит сургалтууд маань бол одоо маш цаашаа явах тусмаа одоо бас одоо их гоё болно гэж та бүхэндээ бол одоо хэлэх байна. Энэ удаагийн сургалтаараа бид нар хамгийн гол нь би шилдэг борлуулагч та бүхэндээ хэрхэн борлуулалт хийх юм, ямар одоо борлуулалтын сувгууд байдаг вэ, тийм ээ. Тэр талаар бол ерөнхийдөө илүү дэлгэрэнгүй заах байх гэж найдаж байна. За, баярлалаа, амжилт хийнэ. За, тэгээд та Тэнгэр та захиалгаар бол одоо манай Facebook чат руу бас холбогдоорой. За, тэгээ ээлжит сургалт маань бол ямар ч гэсэн эхлэхэд бэлэн болсон. За, Гранд Хиллийн нэг давхарт маргааш өглөө 8 цагаас эхэлнэ. А бид билээ харин та өөрсдийгөө болон бусдыгаа хүндлээд яг цагтаа ирээрэй. А манай багш маань бол яг цагтаа эхлэх байгаа. За, тэгээд ямар ч байсан бүртгэлтэй хүмүүсийг бол ямар ч байсан цагтаа ирэх байхаа гэж найдаж байна. За. Өөр асуух зүйл байна уу манайхаа? Асуух зүйл байвал манайхаа асуугаад яваарай. За, энд одоо явах хүмүүс бас нэг мэдээлэх шүү, тийм ээ. Бид ямар ч байсан нэг 100 хүнээс илүү сандал бол ямар ч байсан бэлдэхийг бол хичээсэн байгаа. Тэгээд яг 100 гэж одоо бид тоо бол барихгүй байгаа. Ямар ч байсан ирэх сонирхолтой бүх хүмүүс энэ сургалтан дээр ирж болно. За, тэгээд бидний сургалт өглөө 8-аас 12 цаг хүртэл явагдана. А 8-аас 10 цагийн хооронд бол одоо бидний би шилдэг борлуулагч corporate training-ийн захирал Баасансүрэн ах маань сургалтаа явуулна. А түүний дараагаар бидний жижигхэн хугацаанд одоо цайны завсарлага яваад үргэлжлүүлээд бид нар өнгө гаргалтын сургалтыг Аяник гэдэг будгаар одоо явуулнаа. За, тэгээ Аяникийн сургалт явагдсаны хойноос Oliplex буюу эмчилгээний одоо сургалт явагдаад өнгө гаргалт эмчилгээ хийгээд түүний араас бид бүхэн одоо бараа бүтээгдэхүүний танилцуулга буюу та бүхэн маань харилцагч та бүхэн маань манай бараа бүтээгдэхүүнийг хэрэглэж үзэх тийм хөтөлбөртэй явагдаж байгаа шүү. За, тэгээ ямар ч байсан өөрийгөө хөгжүүлье гэсэн хүн болгонд ямар ч байсан нээлттэй та бүхэн маань яг цагтаа яриарай. За, тэгээ маргааш уулзъя манайхаа. За, баяртай.